Бүгдээрээ сайн уу? Энэ удаагийн бичлэгээрээ бүгдээрээ 1 сая 500 мянгатай дүүцэх хэмжээний нэрсээр апигаа шууд 100 болонготой үлдэн дээр нь бүгднгээр нь хайрц задлаж байгаа монгол хүний бичлэгэн дээр реакшн хийцгээе. Манай кланы залуу байхгүй юу? Тэгээ тэр залуу болохоор сая 500-аар цэнгэлд аккаунтаа цэнгэлж хагаад тэгээ апигаа шууд толонготой үлдэн дээр нь бүгднгээр нь хайрц задлсан байгаа. Тэгээд би бас хурдаа өмнө монгол хүний хэмжээний үсээ авч байгаа тайлбар задлаж байгаа бичлэг бол үзэж байгаагүй. Энэ та надад сонирхолтой байна. Та нарыг тэгсэндээ монгол хүн ингээд тийм одоо тоглоомдоо ингэж мөнгө зарцуулаад тоглоомоо ингэж үн цэнтэй байлгаад байгааг яаж энэ яг яаж хамгийн мэдхгүй гэхдээ надад бас амар гой санагдж байгаа. За тэгээд юу гэсэндээ бичлэгийг нь бол авсан. За тэгээд бичлэгэн дээр нь одоо реакшн хийн. За тэрнээс өмнө та бүхэндээ анхааруулах нэг юм байна. За PUBG Mobile тоглодог байлаа гэд бүгдээ e-sport-ийн тамирчин болчихгүй. Тийм болохоор ирээдүгээ төлөвлөлөөд одоо зорилготойгоор тоглосоо гэж хүсэж байна. Хитрхийн олон цагийг тоглоомдоо зарцуулж болохгүй. За тэгээд эцэг эхчүүчэн гэсэндээ болдвол шүрхгүй байлгүй. За тэгээд сая би нөгөө нэг зэрэгцэг юм дээр л нэг PUBG Mobile-ийг Монгол хаана маань гэсэн юм уншсан байхгүй юу? Тэг ер нь бол хаахгүй нь ойлгомжтой. А тэгтээ энэ бол нэг талаасаа та нарыг ата тоглож байгаа цагаа хинасаа гэсэн анхааруулга байгаа юм л та. Тийм болохоор та нар ч гэсэндээ ямар ч амьдрэхгүй юм шиг өдөржин шинжэнгөө талаад байгаасаа гэж хүсэхгүй байна. За тэгээд миний хувьд ч гэсэндээ би өөрөө тэгээр ингээд бичлэг хийгээд та нар тип бүзүүлдэг боловч өөрөө ингээд сессэн эхлэх үед 2-3 оноо тоглож аваад дуустал нь дараа тоглохгүй хүн байхгүй юу? За тэгээд тийм болохоор та нар маань ч гэсэндээ цаг цаваа зөв зохицуулаад одоо хэмжээ хязгаартай тоглоосаа гэж хүсье я. За тэгээд одоо бичлэгэндээ орцгоо. За 99 кланы Кази гэд манай гишүүн байна. За ер нь аль гишүүн биш кол идэрлээ. За тэгээд би 30,000 хэсэгээр хайрцаг залгах чагааг нь сонсонгота шууд бэлгээ өгөөч ээ би ингээд реакшн хиймээр ээ гэд хэлсэн баггүй юу. За одоо бол шууд роял пасаа нээж ий тээ. За манайхан ч гэсэндээ ер нь бол роял пас яаж нээх үг гэж асуугаад байдаг юм уу? За тэгэхээр энэ шууд цаг урагч ах шиг үн тий. Аа шууд элит плас нэчж байгаа юм байна л да. За тэгэхээр элит плас нь 1800 сет байдаг тий. 75,000 орчим гэсэн үг. За 912-ийн арпинас бол юу юу орж байгааг нь тиймээс харж болохоор байна. За дансанда 36,224 сет тий. Арпин 100 хүрсэн учраас бүгднгээр нь хайрцаг задлана. За би бол өмнө бас нэг 60 хэрцэг мэрцэг задлаад бичлэг хийсэн тий. За тэгээд яг тэр бичлэг шиг гэтээ 9-ээр яг тэр үеийн хэрцгийг задлаа бичлэг багхгүй юу? Би бүр өмнө хатсан байж байгаа дотоо бичлэгэнд ороод реакшн хийж байгаа. За манай хүний зорилго бол мөсөн информ гарах байсан. За задлсан. Юм уу чээс. За, нэг сет амж байна. Хоёр сет амж байна. Энэ зингэрээс та гоё сет хэлээ шүү дээ. Үнсгээр амь гоё харагдаад. За, дахиад шууд арвар залчих мэч юм. Тийм ээ. За, нэг карниск юмсан. Нэг сет юмсан. Йоо, ямар гоё юм бэ. Энэ мөн амь гоё юм гэдэг. Энэ фа ямар харамдраа агаад. За, манайхан бол шууд ингээд 10-10 затлаад байна. Ойн тээ. Ингээ тавсанда. Вау. Майс хэсэг томжин. Тэмээ. Энэ бараг 10 зуслах холгонда юм уу хагаад байдаг наас бүр амар гой гой. Би бараг ингэ залсан мэт л томхгүй юм. Ямар гой сэтнүүд вэ? Бас ингээд өөрийнхөө сонирхолд мөнгө зарцуулаад чадна гэдэг бол л ойлто. За би чинь бас өөр юмсээ аваад хайрцаг мэрцэг задлаагүй ч гэсэн ингээд юм хайрцаг задлаж байгаа бүсэнд амар дуртай гэдэг байхгүй. За одоо юу унах нь хацгаа. За нэг сет унсан. Хавчих гэдэг жоохон харамч уугүй юу? Ваа, саний скин дахиад унжин.
86-гийн Яханский брэнд гомтой аз. Эмхтэй хүмүүст бол амар гоё. Эмхтэй тоглогчдод илүү зохис гэх юм уу? Тэгээ түрүүний Яган сетмэттэйг амар гоё. За багны стандын. Тэдний хэмэл онц моног байх чинь сүртэй иргэд харуулж магадгүй. За түрүүний зэг дахиад өмжин. За тэр нөгөө нормалтер байдаг нэг басныхан эсгэ өмж байна. За юу ундах нь вэ? Тэ амьдралтай мати яалтчгүй шууд ингээл эхнийх дээрээ 2 сет унгаагаад тэгснэ дараачих дээр нь дахиад 1 сет мэд унгааснаа. Шууд M16-ийн сэт унгаагаад тэгснэ бүр мальтик сет унгааж унгаагаад энэ яалтч гацалтаа гэнэ гацгүй таахгүй. Вау, грацагийн гжилдэг сэт унгаачлаа. Тоглоомд ингээл мөнгө зарцуулаад явах ялцгүй яа. Баян болдог байхад аккаунт нь. Энэ залуугийн аккаунт дээр үнэлэгдэх бол надад тэр бас амар. Сонин санагдчихэ. Яа. Зарим дээр нь болохоор юу ч унахгүй байснаа. Зарим дээр нь болохоор 1 2 мөр 3-аас зүтнаа. За ер нь бол манай кланы гишүүний хувьд юу вэ? Толомдоо үнэхээр дуртай. За тэгээд тэр хэрэгээр аккаунтаа хөгжүүлж явдаг. Тиймээс за ингээд аккаунтандаа мөнгө үрлээ шал хэрэггүй юм мөнгө үрлээ мөрлөе гэсэн бодолтой хүмүүс байдаг бол бидээ юм бичээрэй гэж хүсэж байна. Яагаад гэхээр энэ хүний мөнгөө яаж зарцуулж мөнгөө юунд дүрнө энэ хүний өөрийнх нь сонирхол. Ямар чиний мөнгөөр хайрцаг задлаж байгаа шнийг ямар хүнд шүмцэлтэй хандаж хэрэггүй байх гэж бодож шүү. Бүр нэг өмнөөс нь задлаад өмнөөс нь ингээд өөрийнх нь мөнгөний үсэн юм шиг сонь уурал муурлаад идэх хүмүүс байдаг тий. Энэ аккаунт чи эргээ зарсан гэсэн дээр яг үнэндээ үнэнийг хамар алдахгүй байхгүй юу? Тийм болохоор баг шүмжлээрээ. За дунаас юмудаа л копигээд багшгүй байна. За яасан ч гой гой скин тэмдэ. За. Үнэхээр баян аккаунт. Тэгэл. Баян л та. За манайхан ч гэсэндээ харж байгаа хаа. Монгол хүний аккаунт гэхэд гэтээ бас гой агаас тий. Йоо, нийтний скин. Яа, энэ бол глобал аккаунт шүү. Корей аккаунт гэдэг биш. Яа, тангийнхан скин үү? Ямар гоё юм бэ? Гур шиман төлөвчлөө гэж биш. За. Үлснэрээ хайрцаг задлахгүй бах та. За одоо премиум аккаунт. Оо премиум кредитнээс нь задлаж байна. За, нэг хэлэн тунсан. Саний хэлэнд яг өмсгөр амар гоё харагдана л шээ. За, VSS-ний скин авсан. Висис ямар гой бо тээ. Биний хэсэг дандаа висисээр тоглодог гэсэн шүү дээ. Яг ингээд анцараугаасаа миний тоглолтын юмд ямар тохирдог гэсэн хэрэг. Анцараа дөрвөлж хангуудаа бусдаар би шах боломж олгож тоглодог. Тэгээд тэнгуут яг ингээд ачаа тоглолтонгоос намайг ханаас болсон юм гээд хадаачлыг нууж агаад ноклон гэдэг чинь гойхгүй. За би бас ярангаа бичлэгийг нь үзэхээр жоохон бичлэгэндээ анхаарч чадахгүй байх шиг ваа. Энэ харж байгаагүй систем да. 3 систем хасан. 1 карбоны систем хасан. Саний дээр голын систем ямны хүнд энэ тий баг 3 тоо онцно. За дахиад нэг толгой юм хасан. Нэг хэлэнт нэг систем хасан байна. Миний мишлиг хийж байгаа хүн орц өнөөч юм даа.
Анхаарал чамруу яваад байна. Зян толгоо унгасан. За дахиад нэг сет унгасан. Тэгээ энэ сетэнд бол зүгээр байдаг л нэг сет бод ч тийм. Яг унгаж байгаа зорилго нь M4-ийн ice skin болохоор энэ хүнд нэг амар сонир санагдаж байгаа гэж бодохгүй. За баг бүхэл бууны skin байгаа мó да. За миний аккаунт руу орж ийн. Онгоц дарах чинь. За миний сэгээр онгоц дарах чинь. За ерөөсөө нэг нэгээр нь задлахгүй дандаа 10-аар нь задлж ийн тий. 10-аар нь задлахаар илүү их юм амт маттай байдаг юм шиг байна. Энэ бол дандаа крет задлагдах байхгүй юу? Тэг юм болохоор өөрөө сайн мэдж байгаа гэж бодож байна. Надад бас нэр яг монгол хүн гээд крет задлаад байна гэхээр амар гой санагдаад байна. За энэ нэг хөгжүүлдэг айс скинийг л унгаачих гээд үзээд байгаа. Яах нь вэ? За дахиад 10-аар задлсан. Ваа. Кристал сет. Энэ кристал сет баг гэдэг үрт нь байгаа аха. Тэг санагдаад ахын чиш. Бидэрт ингээд гоё юм шиг санаж байгаа сетүүд баг хайцаг задлагдах хүмүүс угаасаа бүгдээрээ байдаг шах уу? Ямар сонирм биш байх гэж бодож байна. Тэг юу юм тий? Эхний хэд дээр нь амар юм унснаа сүултээ баг унха болчлаа тий? Хавчны самс нэгэд нэг дор амар олон кредит задлангууд ингээд сүлд унах магадлан багтна. Багсан махсан гэсэн юм хийдэг болов. Тим код битдэг гэж магадгүй юм. Яг хүн яг суналтад ирэхээр яваад шүү дээ. Олон задлаад ямар суналтад ирсэн шүү дээ. Яг тийм нэг нь болцож байгаа юм сэтгэл хөдлөлийн дөрөвлөд магадлыг нь багсах боломжтой байхгүй юу? Ялцчгүй сүултээ юм уу ха болчлаа. Шинэ амир амжилтнаа. Харин тий. За энэ зэрэг баг шийдэж унаад байгаа. Баг гараа цодлох холгонд унаад байгаа юм ааш. За зингэр сетнес дахиад нүүнсэн. Энэ шумбагчийн сетнес дээр амар ялч гоё ярагт юм биш шүү. Катахгүй. Ганц энийг унгасан даач. Үхээсээ гоё ярагт юм биш. Тэгэж үгээд. За 2800 зэмси үлдсэн байна. Одоо нэг 2000-ийг татах таа. За одоо нэгээр зэлчих юм тий. Одоо дандаа нэгээр садлж байгаа юм байна. За юм ундгүй. Энэ нэгээр садлаад тахардагтай уус юм ундгүй шүү байгаа юм аа. Зүгээр шууд 10 маар уурал садлуул үгүй гэхээс ш. Би ч гэсэн зүгээр ингээ креатентэй сурлахгүйгээр нэг нэг болонгот нь дараалангуй зүгээр юм ундгүй. За энэ сет дээр төрний нөгөө нэг кристал сетийнх нь нүднийх нь юм чинь. За ингээл баг босчихсан юм да. Жохон хайрн л юм. За мас юмнуудаа харуулж ах шиг байна. Гоё аккаунттайгаад амар олон майт сет энэ төртэй. Жохон
аккаунтын танилцээ тий. Яа, ай хэлэлцээд энэ хана. Алтчгүй гоё аккаунттай байна. Нин хүм тавч мобайлаас гарангуй аккаунтыг эмхэн авах бол гэж байна. Зя манай кланы кол идэрийн бичлэг. За ер нь ингээд дуусхая да. Бисийн гээд цогсоо. Гороо цаны хайскиныг левел ап хийж шээ. За манайхан ер нь юу харж ирсэн үү? Хөгжүүлдэг боны хөгжүүлж байгааг нь харж ирсэн үү? Тэгэл өөрөө хөгжүүлж үзсэг үзэг байхгүй юм болохоор харж байгаагүй. За одоо бол яг харж байгаа гэжгээд яаж хөгжүүлдэг мөчлөгийг нь харж байна. Гэнтэй. За нүгүнэг арфигаа 100 хүрч хэрэг байдаг шүү дээ тий. Шууд нөгөө хайцгнуудыг нь авч мангуута хайцгнуудыг нь эргээ задлчихдээ шүү дээ. Та хайцгнуудыг нь задлах байлгүй дээ. За ерөөд хайцгнууд нь юу агааг нь харж байна. За хайрцагаа задлсан. Энэ болохоор нөгөө нэг арпиний режим дотор байдаг хайрцагнуудыг задлсан. Вау, вазыг намгаачлаа. Хацтай маа. Би нөгөө нэг бүх хайрцагнуудаа нийлүүлж байгаа задлсан чинь юу ч унаагүй шүү дээ. Дандаа силэр мэлэр ансан. За тэгээд өөрийнхөө алсан мөнгөөр ингээд өөрийнхөө дуртай юмдаа мөнгө өрөөд аккаунтаа баян болгож ингэ гэдэг болохоор яг энэ дээр үнэхээр баахчих чинь. За тэгээд энэ бол миний өөрийн манд задлсан шүү дээ. Манай кланы кофе дрин 30,000 сэгээр задлаад одоо айс дүн ахлахтай джейтоп ингэн байсан. За тэгээд тэрнийг нь шууд гуйж авчаад реакшн хийгээд танарт бас эмчтэй үзүүлэх гэж хүссэн. За тэгээд манайхан бүгдээрээ зөвөр хүлээж авах нь ах гэж найдаж байна. Энэ удаагийн бичлэгээ энэ тэгээд болохыг. За тэгээд бичлэг хаалтсан нь бол лайк дараарай. За тэгээд манай шинэ бичлэгийг сав дараарай. За бидний гинзээрээ. Bye-bye.